Чамайг нэг гуйя. Жия, юу болов манай хүү? Хүүдээ морь гуйлгая гэсэн. Хэний хүүхэнтэй? Чолоогийн хүүхэн. Хөөе. Сайн учир, сайн учир. Үгүй, таны хоёр айл чинь ч бол үүд өрх тэнцэн айлууд та. Болно, болно, сайн учир. <laughs> Хоёр хүүхдүүд өөрөө сайн дураасан хэлчихэд хоримоо хийнэ гэнэ. Бачаа бас бага нас биш ээ. Одоо өртгийнхөн гэрлэсэн дээр. Танай хоёулаа бас умбалд хүрэхгүй да. <laughs> Энэ хоёр хүүхэд шим маягийн хорим хийнэ. Чигээ одоо тэр айл юу гэдэг юм л да. Чи нэг очиод нэг хэлчээд ирэхгүй юу? За за за. Энэ чи санаа зовсны хэрэггүй. За, буг намандга нь манайд байна. Булаг гоёдго нь танайд байна. Энэ хоёр эрдний нийлүүл энэ нутгийн гишиг хямар мандан да. Жаргалтын хөндийн хөдрийн хүү Батчияад танай хүүхэн Сэржмаа гуйж байна. За, тэгвэл нуруугаа нам болтол нухсаа ус болтол сунаа зогсож бай энд. <laughs> Одоо яах вэ, амаа ээж? За, миний малгайг аваад. За, ёсоор болог, ёсоор болог. За.